Сайн байцгаана уу? 3 3 Шигшээ багийн тамирчин Инхбатар байна. Тэгээд 100 уран цаг ирж байгаатай холбоотойгоор маш олон арга хэмжээнүүд зохион байгуулагдаж байна. Уг арга хэмжээн дээр өсвөр насны хүүхдүүд буюу одоо хичээл сургууль нь амарсантай холбоотой өсвөр насны хүүхдүүд айгүй ихээр оролцож байгаа харагдаж байна. Гэхдээ зүгээр оролцох биш, согтуурлах хундааг маш ихээр хэтрүүлэн эргэлэх, бусдын биед халдах, зүү зохисгүй үйлдэл хийх маш тийм зүйлүүд маш ихээр миний хувьд бол ажиглагдаж байна. Тэгэхээр эцэг эхчүүдийн хувьд үр хүүхдүүдэд анхаарлаа хандуулж те өөрсдөө үр хүүхдүүд эрүүл аюулгүй орчинд өсөж хүмүүжихэд анхаарад аль болох спортоор хичээлүүлвэл цагийг зөв болсон өнгөрүүлээсэй гэж би өөрийн хувьас бас та бүхэндээ уриалмаар байна.